Сайн байцгаана уу үзэгчдээ, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ хэрхэн хурдан gold олох вэ? Эхлүүлнэ. Миний энэ нэг бүтэн дагавар одоо би нэг хуучин акка яатан. За тэр чи яг эхний харлага. Энэ байгаа чинь start task, энийг хүн болгон мэднэ. Тэгээ та энэ лүү ороод энийг энэ эднэрийг биелүүлнэ. Тэгээ өдөр өдөрт танд өөр өөр даалгавар өгнө. Би бүх даалгавраа биелүүлсэн. Тэгээд ингээ биелүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ одоо танд одоо энэ хайрцагнууд өгж байгаа байхгүй юу? Энэ хайрцагнуудыг та одоо би энийг авах хэрэгтэй. Энийг аваад та энэ лүү ирээд голоор зарна. Одоо хичээлээ нэг шалгаад үзье л дээ. За одоохондоо сайн мэдэхгүй л. Ямар ч байсан тэгээд юунуудаа зарна. Зарахаа дараа 3-аас 4 gold ундаг юм аа. За эхний тэ нэг зөвлөмж өгнө. Та андуураад энийгээ зарах биш онгойлох гэдэг дарвал тэр та өөрийгөө азгүй гэж ойлгож болно. Одоо хоёрдугаар арга бол ер нь бол энэ хямдхан skin үүдийг худалдаж авч одоо энэ хараа ингээ skin үүд ингээ case ээ ингээд за энд яг за ингээ хараа бүр хүмүүс ингээ case ээ аймар өндөр үнээр зардаг юм. Энэ case нэнд яг ч гэсэн энэ зарим нь бүр 20 gold молдоор одоо жишээлбэл энэ минь хараач 10 хэдэн gold оор зарагдаж байгаа сте. Та нар тэгээ gold хурдан ихсэх энэ бол эхний арга тийм. Хоёрдугаар арга гэвэл та хямдхан skin үүдээ аваад craft хийгээ одоо жишээлбэл одоо таны гоё craft хийлээ гэж бодоход одоо энэ ч унадаг ч юм уу. Эсвэл бүр энд энэ ч азтай бол энийг энэ унадаг ч юм уу. Тэгээд гоё гоё юмнууд унагаагаад тэгэл энэ дээрээ зараал тэгэл яаш штт. Тэгэл болоо. Тэгээд энэ өнөөдрийн бичлэг би та нарт хэрхэн хурдан gold ох хоёр аргыг зааж өгсөн. Дараагийн бичлэгээр би бас Nintendo гоё гоё хэрэгслүүдийг та нарт ярьж өгөх болно. Тэгээд энэ хүрээд баярлалаа. Гэхдээ манай сувгийг subscribe дараарай. Энэ яг миний хамгийн анхны бичлэг. Okay, bye guys.